чиний төлөө. Чамайг зовоох хүнд л юм бүгдийг хэлсэн. Бүгдий. Өөрсдийнхөө төлөө. Энэ юус хэрвэл биш. Энэ чинь гондол, цөөхөрөл. Энийг баг миний нээж авдаа хийж байгаа сүмлийн үг гэж авах хэрэгтэй. Өвөнхөө. Аваа чирн. Чиний төлөө л энэ. Өөрсдийнхөө төлөө. Ятач тэр хүнийг. Ганцхан ч гэсэн удаа. Бодож болсонгүй. Ээжийг зүгээр ингэж контролдож мэдэрч байгаа. Ээж рүү харж чадахгүй байгаа. Ээж рүү харж чадахгүй байх тусмаа ээжийг ойлгож өгч байгаа. Айх айдас нь байгаа. Тэр бүндэл нь байгаа юм зөв үгүй юм биш гэдэг нөхцөл нь өөр хүний хүүхэд юм байна гэдэг нь өгч байгаа учраас гондол цөхрөл төр итгэж ядаж байгаа зүйл тийм зүйл нь харагдаж хэл хөвгөө болоод ингэж байгаа зүйл болохоос биш. Ээж аа уулаа бүшигдүүлж байгаа зүйл биш аахгүй. Хэрэлдэж ерөөсөө болохгүй. А тэр нь удаан энэ цаг дээр ирсэн алдар биш нэ тээ. Яг тэр текст аахгүй. Нэрэл намаа тэр үед хэн банкнд ажиллана гэж бодхов те. Бусдын доор орохгүй юмсан, бусдаас дутахгүй юмсан гэж бодож явсаар адил. Нэг мэдхэд л юм болчлоо. Хүний доор орохгүй юмсан гэж зүтгэж яваал. Тэгж жаалдрахгүй. Чи яагаад өгөхгүй юмс чи наа болсон. Би ч гэсэн хийх хичээж байгаа. Үгүй үгүй. Нүднээс минь талд юу юу болж байсан би мэдэхгүй. Чи надад үнэхээр хайртай байсан бол надад бүгдийг хийх байсан. Үнэхээр хайртай байсан бол миний санаа ганц өдөрч болтоо ганц шүнж болтоо зовоохгүй юмсан гэж бодох байсан. Чи надад үнэхээр хайртай байсан бол ганц өдөр ганц шүнж гэсэн миний санааг зовоохгүй гэж тэгт санаа зовх үстэй. Энэ юу читер читер хийж байгаа юм биш үү? Эдгээр ер нь киноны тэмдэг юм юм уу? Томан эсо. Уггүй гэж байна. Намайг амьд байгаа цагт охихны минь бараг хар гэж байхгүй шүү чи. Чи миний амьд дээр миний охины бараг харна гэж байхгүй шүү. Би даацсан эмхтэн хүн заяа. Эмхтэн хүн ингээд бие даач хар минь баргийн эмхтэн хүнтэй ингэж нэг гэрд амьдрахгүй тэр үнийг тэр эмхтэн хүнд тавих цензуур нь шал өөр болно. Тэгэхээр тэр нэ төгсөн цензуур таарж байгаа алдар гэхээр өмнөх үеийн алдраас бүр 360 градус зэрэгж өөр болсон байх хэрэгтэй байхгүй юу? Чамд энэс өөр хэлэхгүй байл болно. Чамд энэс өөр хэлэх юм алгүй. Аа. Ийм ярьж байгаа хүмүүстэй чи ирэнд юу ярих вэ? Гэхдээ энэ бол би одоо энэ айлхаг тэр хоёрыг мэдээд утцсан тий. Утсан. Ань хондцсан тий. Тий. Яаж ч юм явцсан. Утлаа л хэл. Айлгуу арай гэж хэлж байгаа хүн алдар. Явцгаа. Тэх үү. Айлгуу гүнзгий амсгаа өн уур ширтнэ. Чамд юу хэлэх гэж дуусчих мэдэж байна. Яаж нэ танай хажууханд өөр байр төрөөслөхөр болж байгаа. Би чиний юу ярих чааг мэдэж байна. Би угсаа өөр байр төрөөсч байгаа. Таахгүй байгаа тахаар дараагийн арга нь. Зүгээр би чи миний амьдралд орцоод байл та. Номжмоо чи сумандаа үлдэн шүү. Аа тэгвэл хаш наалаас гээд тэгээд дуршаа дайр юм дөө. Дайр. Хаш наалаас. Одоо нэмэн. Шууд энэ талаас ингэж ойлгоч. За тэгээд кино маань одоо энэ өгсөн нэршгээ уран бүтээлд болтгоо. За тэгээд бүгдэнд нь амжилтсэй. Номер 1. Олон ангид киноны үргэлжлэлийг Univision-ийн Монгол багцаас хүлээн авч үзээрэй.